За баярлалаа та бүхний өдрийн амгалан айлтгая. Тэгэхээр энэ татварын ерөнхий хуулийн дээр уул нь орж ирэх ёстой заалталтаа энэ нэмэгдсэн өртгийн албан татвар дээр орж ирчээд байгаа юм. Би бол энэ саналыг ажлын хэсэгт хөргүүлсэн. Тэгээ хөндөгдөөгөө заалт гээд оруулж ирээгүй байгаа. Яг үндэ нэмэгдсэн өртгийн албан татвар дээр энэ татвар төлөх хугацааны хөнгөлтийг үзүүлэхээр ингээд нэмэгдсэн өртгийн албан татвартаа оруулаад ирсэн. Гэтэл ерөнхий хууль дээр энэ заалт нь 53 дугаар зүйл дээр байгаа байхгүй юу? Татвар төлөх хугацааны хөнгөлт гэдэг. Энэ дотор юу байхгүй вэ гэвэл хууль тогтоомжийн даган мөрдөлтийн төвшин сайн буюу сайнаас дээш төвшөнд байвал нэг дээр нэмхэн 2 сар гэдэг. Ингээ 3 сарын одоо татварынхаа өр төлөх хугацааг нь сонгож өгнө гэдэг ийм заалт нэмэгдсэн өртгийн албан татвар дээр ороод ирчээд байгаа. Тэг ерөнхий хуулийнхаа энэ 53 дээр орж ирэхгүй болохоор одоо ямар асуудал үүсэх гээд байна вэ гэхээр зэрэг бараага хилээр оруулаад ирчихсэн. За ингээ 3 сарын хугацаагаар төлөх ёстой өрөө хойшлуулад сонгох эрхээ авчиж байгаа хуулийн загав. Гэхдээ аж ахуй нэгжийн орлогын албан татварч гэдэг юм уу, суутхан нэг гэдэг юм уу, бусад төрлийнхөө татвараар өртөө байвал нөгөө хуулийн татварын ерөнхий хуулийнхаа 63 дээр байдаг татварын өрийг үл маргах журмаар гаргуулах гэсэн энэ журмынхаа дагуу дансыгийн бүтэмжлэг хаах, хөрөнгөгийн бүтэмжлэг хаах гэсэн энэ арга хэмжээнүүд чинь яваад эхэлнэ. Худалдаа ажилтны танхимынхан ярьж лээсэн л дээ энэ дээр бараага зараагүй байхад нөөтийн татвар төлөөд байна гэдэг ийм зүйл ярьж исэн. Тэгэн гут нь яг энэ зүйлд нь холбоотойгоор нэмэгдсэн өртгийн албан татвар дээр нь энэ хуулийн заалтыг нь оруулаад ирчихэж байгаа. Гэтэл бодит амьдрал дээр эн чинь ямар ч хэрэгжихгүй юм заалт болчиход байна шүү дээ. Ерөнхий хуулийнхаа 53 дээр та нар энийг оруулж ирж өгөхгүй болвол нөөтөөр хичнээн өртөө байгаад нөөтийнхөө хуулийн энэ хугацаа татвар төлөх хугацааны хөнгөлт эдэлсэн ч гэсэн бусад төрлийн татвараараа татварын албан дээр өртөө байвал ялгаа байхгүй нөгөө үл маргах журмаар гаргуулах журмаараа дансыг нь хаадаг процесс эхэлтгээрээ эхлээл явна. Хууль нь тийм. Тэг энийг энэ татварын ерөнхий хуулийн дээр яагаад оруулж ирж өгөөгүй юм бэ? Анхнаасаа хуулийн бичгтээ энэ дээр яагаад анхаараагүй юм бэ гэдэг ийм асуудал байна. Энэ дээр хариулт авъя. Гавьяг ажлын хэсгийн ахлагч гавьяг хариулъя. За явал гишүүнээс ирсэн санал бол аж ахуй нэгждэр 1 2 3 4 санал ирсэн. Нөт дээр хувийн орлогонд дээр 1. За өөр санал бол ирээгүй шүү. Татварын ерөнхий хууль дээр танаас санал ирээгүй нэ аль байсаар. Хэрвээ бичгээр хургуулсан бол ажлын хэсгээс гадна яг байнгын ороонд бол таны ирсэн санал хураагдах хэрэгтэй. Хилцэгдэн гэсэн үг. Хэрвээ та үнэхээр санал гаргасан бол чимсэр нэмээд хариулж байгаа. За ажлын хэсэг эндрийн микрофон дээр хариул. За явал гişүн асуултанд хариулъя. Тэгэхээр нөөтийн хуулийн дээр тусгагдсан хугацааны хойшлуулж байгаа энэ зохицуулт бол хилцүүлийн шатанд энэ татвар төлөгчдөөс бид нар одоо энэ хил гайл дээр нөөтийн төлчөөд оруулж ирэх нь бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх худалдаалахаас одоо хийгдээгүй үед ингээд зээл авах ч юм уу энэ хэлбэрээр яваад байна гэдэг ийм асуудал яригдсан. Тэгээ бидний судалгаагаар ч гэсэн ер нь аж ахуйн нэгж байгууллагууд дээр энэ эргэлтийн хөрөнгө сул байн зээлээр одоо энэ асуудлуудаа татвараа төлж ийн гэсэн ийм асуудлууд үүсээ. Тэрэнд нь боломж олгох зорилгоор хил гайл дээр нөөтийн төлөхөш 2 сар хүртэл хугацаагаар хойшлуулах ийм боломжийг хаасан учраас энэ төрлийн хуулинд нь хугацааг нь энэ хойшлуулах зохицуултыг авч үзсэн. Ерөнхий хуулийн 53 бол бүх төрлийн татвар дээр хугацаанд төлөөгүй татвар дээр нь одоо 2 жил хүртэлх хугацаагаар хойшлуулах тийм зохицуулт байгаа. Тэгэхээр энэ бол бид нар зөвхөн нөөтөд нь зориулаад тэр эргэлтийн одоо хөрөнгө санхүүжилтийн заавал зээл авах юу ийм хүндрэлээс нь гарах зорилгоор л энэ хугацааны төлөх хугацааг нь хойшлуулж байгаа ийм зохицуултаар Орос агуулга байгаа. За явал гишүүн тодруулъя. Чимцэрэн гишүүнээ гэхдээ та бүхэн одоо хоёулаа энийг сайн мэдэх ёстой хоёр хүн шүү дээ. Та битгий худлаа хариулаад л та. Аж ахуй нэгжийн орлогын албан татвар дээр өртөө компани гайл дээр юм оруулаад ирчлээ. 3 сарын хугацаа төлөх оруулж ирсэн бараан дээрээ 3 сарын хугацааны дараа төлөх эрхээ авлаа.
аж ахуй нэгжийнхээ татврынхаа төрөл дээр ч гэдэм үү, суутхан нэг төрөл дээр ч гэдэм үү, өртөө байгаа компанийг татврын албаныхан тэр чинь хуулиа биелүүлэх ёстой шүү дээ. Төрийн алба хуулиа л биелүүлнэ. Хүсэн өсөөгөө дансын хагаал явна. Тэгээ бараа оруулж ирсэн, хилээр бараа оруулж ирсэн гэдгээрээ бусад төрлийн татвараараа өртөө байгаа компани дансыг нээн гэсэн үг юм уу? Татврын алба энийг хийж чадахгүй шүү дээ. Та бүхэн энийг хамгийн сайн мэдж байгаа шүү дээ. Доор энэ хуулийг биелүүлээд ажиллаж байгаа энэ байцаагчид албаны чинь нэгж ажилчид яг энэ хуулиас чинь болоо, яг энэ хуулийн хийдлээс чинь болоод асуудалд орох нь шүү дээ. Дараа нөгөө эрүүгийн хуулийн 22-ийн 1-ээр давуу эрхэнэ тэрэг асуудал үүсвэл яах юм бэ? Зүг зүгээр төрийн алба хийж байгаад ингээд гэмт хэрэгтэн болох ийм асуудлыг энэ хуулиараа та нар оруулж ирж штэ. Чимцэрэн гүшин дарга. Та энэ дээр тодорхой хариулт өгдөө. Яг энэ тодорхой хууль хэрэгжилтэн дээр энэ чи яг яах юм бэ? Чимцэрэн. За харин тэрийг л тайлбарлаад байгаа юм. Энэ бол зөвхөн нөөт дээр шууд гайлан нөөтөө төлчөөд бараа аав гэдэг энэ асуудлыг л одоо нөөтийн хувьд санхүүгийн хувьд боломжгүй байгаа бол зөвхөн нөөтөн дээр чинь 2 хүртэл хугацааны төлөлтийн хойшлуулалт хийе гэдэг асуудал ирж байгаа байхгүй юу. Энэ дээр бусад төрлийн татврын асуудал нь яригдаагүй. Тийм учраас бид нар ерөнхий хуулинд орлого нөөтийн хуулинд энэ зохицуултыг хийсэн байгаа юм. Тэгэхээр бусад төрлийн татвар дээр өртөө байсан ч гэсэн нөөтөд нь дахиж тэр 2 сарын хугацааны боломжийг олгож байгаа л ийм л агуулгатай залтахгүй юу. Ажлын хэсгийн ахлагч нэмж хариулъя. За яг татврын ерхий хуулийн 53 дугаар зүйл өргөн барьсан төсөл хүндэгдээгүй юм байна. Тийм тэг хүндэгдээгүй болохоор тэн дээр ямар нэгэн зарчим зөрүүтэй санал гарах боломжгүй. За хоёрдугаарт нөгөө татврын өртөө компаниуд нар бол одоо энэ шинэ орж засгийн газраас өргөн барьсан төсөл дээр бол 80-20-оор нөгөө татвар юу вэ данснаас мөнгө суудгаж явахаар өргөн баригдсан байгаа. Нэг өсөндөө дансыг наахгүй орж исэн мөнгөөс нь одоо ингээд 20% үлдэгээ 80% шиг суудгаж явахаар юу зохицуулт орсон байгаа. За гуравт бол яг нөөттэй холбоотой хэсэг дээр бол энэ бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд яг хилцүүлэг хийхэд явхад бол хамгийн том хүндрэл бол нөгөө нөөтийн өрөнд ордог. Эргэлтийн өрөнгийн одоо дутагдлаа юу байдлыг бий болгодог. Тэрнээс болж одоо банк ус ломбардаас ингээд зээл авдаг гэсэн асуудал хамгийн хэрэгцээ асуудал. Тэгээ тийм учраас тухайн үед бол татрын ажлын хэсэг бол энэ саналыг үжсэн тэгээд азуулсан кимод юу гэх юм засгийн газрын хуулийн төсөлд оруулсан байна. Баярлалаа.